Infinix брендийг сонгох шалтгаанууд. Дэлгэцийн хувьд гэх юм бол 90-120 Гц-ийн дэлгэцтэй мөн 1000 nits-ийн гэрэлтэй учраас нарны тод гэрэлд ч гэсэн маш тод харагдуулна. Камерын үзүүлэлтийн хувьд гэх юм бол арын камер нь 108 мегапикселийн камертай, урд талдаа 50 мегапикселийн камертай. Тэгэхээр ард урдаасаа бичлэг хийх, влог хийх гэх мэтчлэн үеүүдэд маш тохиромжтой гэсэн үг. Мөн загвар дизайны хувьд маш гоёмсог, загварын сонголтуудаасаа шалтгаалаад за gaming байж болно, бүр илүү триггертэй гэх мэтчлэн загварууд бас байх боломжтой. Батарейны хувьд гэх юм бол 5000 мА-ийн батарейтай. Тэгэхээр та 30 минут цэнэглээд бүтэн өдөржингөө ажиллуулахад ямар ч асуудалгүй гэсэн үг. Хурдан цэнэглэлтийг дэмжинэ. Үйлдлийн системийн хувьд XOS үйлдлийн системийг суулгаж өгсөн. За тэр нь тэгэхээр өөртөө маш тохирсон, цэвэрхэн, хөнгөн, хурдан ажиллагаатай гэсэн үг. За яг ийм үзүүлэлттэй гар утаснуудын үнэтэй харьцуулахад маш боломжийн үнэтэй, өндөр үзүүлэлттэй. Та Infinix брендийн гар утаснуудыг Steakhouse-ын дэлгүүрүүдээс 100% урьдчилгаагүй лизингээр худалдаж авах боломжтой. Мөн вебсайтаар ороод захиалах боломжтой. Steakhouse.